Сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Дамдиннордын Бачмаг гэдэг. Би Давтагийн Баяусан Багангийн багшаар ажилладаг. Багангийн багшийг дэмжих төслийн хүрээнд 2 дугаар шатны 2 дугаар даатгаврын хүрээнд 5 дугаар ангийн математик хичээлийн процент сэдвийн хүрээнд хийсэн хэрэглүүнээ та бүхэндээ танилцуулъя. За, энэхүү сэдвийн хүрээнд зурагт үзүүлэн, бодит үзүүлэн, цахим хэрэглэгдэхүүн дасгал даалгавруудыг боловсруулсан байгаа. За, ингээд энгийн бутархай, ардын бутархай процентын хоорондын холбоо хамаал харилцан шийдэлтийг харуулах зорилгоор энэхүү хөдөлгөөнийг гарын доор материалыг ашиглан хийсэн байгаа. Процентын үндсэн гурван бодлогыг бодох арга аргачлалыг кабинетэд байршуулах зорилгоор хэрэглэж бэлтгэсэн байгаа. За, энэхүү хөдөлгөөнийг сурагчдыг өөрсдөө нь гарын доор материал ашиглан энгийн бутархай, ардын бутархай процентын харилцан шийдэлтийг бодох зармаар хийх боломжтой. За, мөн идэвхтэй сургалтын аргуудыг хэмжиж гаргасан байгаа. Сургалтанд ашиглах сургуулийн идэвхтэй